Монголчуудын Амжилт радио 88 дугаар дээр сугаад харуулан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиалдахыг 7 өнөө бүрийн даваагаас баасан гарагийн цаг мөчөөд радион 3 дугаар студиэс үдийн хачир нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд урдаг. Яг Улаанбаатар хотод 12 цаг 14 минут болсон өнөөдөр 2025 оны 3 дугаар сарын 31-ний даваа гарагийн үдийн хачир нэвтрүүлэг үрчийтлээ Мишэ X уриатагаар хөгжилтөө төгүүдэрэ хүрэхэд бэлэн болсон байна. Студид хөтлөгч Мөгийн гэрлээ за найруулагчаар гам болдын ангараг нар альсаж байна. За сайхан амарсан уу? Өдрийн мэнд хүргэе. Юу хийж амрав? Охинтойгоо бүтэн сайдэр жингээл дайлж ханлаа гадуур тэнлээ. За би ч юм бас хаас бүтэн сай өдөр жингөл хасаа өдрөд нь хүүтэйгээ бүтэн сай өдөр нь охинтойгоо сайхан явлаа болцлоо. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Азийн 25 урамшуулаараа Mobicom за мөн IELTS хэлийн чанад байгаа монголчуудад виз хамаарахгүй орон сууц болон автомашины лизингийн үйлчилгээгээр хамтран ажиллаж байгаа баярлалаа. За ингээд даваа гараг бол сонсогчдоос ирүүлсэн хөгжилтэй түүхийг уншиж хүргэдэг. Харин лав гарагт бол сонсогч нар өөрсдөө холбогддог. Тэгэхээр бид тэр өндөр хөгжилтэй түүх уншиж өгнө. За яг өнөөдрийн байдлаар манай үдийн хачир групп маань 344,900 гишүүнтэй болсон байна. За өнгөрсөн 7 хоногт 344,600 гишүүнтэй байсан бол энэ 7 хоногийн дотор 300 хүнээр нэмэгдэж орж ирсэн. За тэгээд юун дотор нөгөө нэг спам дотор 7 юу орж ирсэн байлаа. Одоо өөрөөр хэлэх юм бол нөгөө лайв маяг гэсэн үг шүү дээ. Тэгээд дөнгөж сая 7 хүнийг бандчлаа. За тэгээд шинээр орж ирсэн 300 хүндээ хай. За эхлэх үү? За эхлэе. За эхнийх нь нэрийг нууцлсан сонсогч байна. Гэрээсээ мөнгө хулгайлж найзуудтайгаа хамт үрснийхээ дараа аав ээжтэй баригдангуудаа хинтээ яаж үрсэн гэсэн эрүү шүүлтэн дээр манитыг бухчихдаг нэг найзтай байж илээ. Зүгээр гудамд бараг чулуу үлхээ сууж байхад албатай юм шиг ирснэ. Баахан тансаглуулчаад аав ээжтэй хэлчихсэн ч байх шиг. Яг ийм кейс байна гинэ. Нэг өдөр үсэж үхгээ хашаантай халтартаа зогсож байсан чинь тэр найз маань 20 хужаа чавга орчихсан явж байснаа. 2 ширхгийн өгөхөр нь аваад зогсож байтал ээж нь ирснэ. Нөгөөгийн чи учир зүггүй нүдэд эхэлсэн. Чи мөнгө хулгаалаад хинтээ өрсөн гэсэн чинь над руу цаагаанаад. Үгснийг нь хоёр харж авах. Эхнийг идэж дуусаг байхад амнаасаа чавга застартал алгадуулсан. Хамгийн өндөр үнээр олцсон чавга байсан да. Сая яг тэр чавга дэлгүүрт харагдан лээ. Авах зориг хүрхгүй хэсэг өмөлцөж байгаад ундагаа аваад зайллаа. Худалдагч нь хулгаач байна гэж бодсон биз гинэ. За нэрээ тулсан сонсогч. Сайн байна уу өглөөний юмд. Би бас нэг саяхан болсон түүхээ ярих гээдээ. Би танаа радиогийн 4 зүгийн шуугын нэвтрүүлгийг их сонсдог. Тэгээ чихвчээ зүгээд уцаараа ажиллаа хийнгээ сонсоод суудаг юм. Энэ болгондоо хүүхдүүдтэй за ээж нь жаахан хов сонсоод гэж хэлнэ. Хүүхдүүд юм хэлэхдээ сонсохгүй байж таарна. Тэгээд ээж та юу сонсож байгаа юм гэхээр хов бацж байна гин. Заримдаа нэвтрүүлэг эхлэх гээд цагийн төгөхөөр за анжгаах гэрлээ ихч хоёр хов бацъя гэж дуудаад байна гэж хэлнэ. Тэгсэн нэг хэд хоногийн өмнө би мөн л чихвчээр нийлж хов бацдаг байдаг хоёрынхоо яриаг сонсоод л ажиллаа хийж байтал цаад өрөөнд баг маань уйлжээ 3 сартай. Тэгсэн охин очиж дүүгээ аваад аргадаад болохгүй болохоор нахыгаа ээжийг дуудчих гэсэн юм. Тэгсэн ах нь за ахын дүү жаахан тисчих ээж нөгөө хоёртойгоо уулзаж байгаа гэжээ. 3 сартай. Тэгсэн дүүн гайхаад манайд хэн ирсэн гэсэн чинь ээжид хов бацдаг хоёр би 7 хоногийн 5 өдөрт ирдэг их завтай улсаа. Тэгээ цаг орчим хов бацаад явдیں۔ Одоо ирж гисэн байна гэсэн дүүн бүр гайхаад юу хүн бэ хий юм бэ би таних уу гэд шалгаагаад эхэлжээ. Тэгсэн дүрсгүй ахын дүүгээ цаашлуулад ээж хий бихтэй хоёр хүн хараад яриад суугаад байдаг юм а. Ер нь бол чи сүнсгээд л ойлгочих гэж хэлсэн байгаа. Дүүн бүр шок. Энэ яриаг сонсч байсан 3 сард ч бас шоконд орсон юм байлгүй. Ойлгохоо болсон байдаг юм. Дараа надаас хэн ирсэн юм? Та хинтээ хов батсан юм гэд асуухаар нь би анжгаах гэрлээ их хоёртой л гэсэн чинь чи ёо энэ агаа гэж нэг юм сүнс энтергээс солиороод хүн айлгаад байсан. Зүгээр тэр хоёр гэж хэлчихгүй шал балаа юм гэд инээж байсан гинэ. Сүнс олчих үе да. За дараагийнх нь бас нэрийг нууцлан сонсогч байна. Сайн байна уу? Би олон жилийн өмнө өөр тохиолдсон хөгжилтэй явдлаа бичээ. Эхнэр өдөр анхны охиноо төрүүлээд 8 сартай байхад нь ханиад нь хүндрээд халуурч бөөлжөөд битээр сандраад хүүхдийн эмнэлэгт үзүүлэхээр очлоо. 100 цаг байсан ч эмнэлэг ачаалтаа олон эцэг эхчүүд оочролж байсан. Ашгүй нэг манай хүнч хүүхдээ үзүүлэхээр орлоо. Эмч үзээд хатгаатай байна хөвтөн гэдэл эмнэлгийн түүх нэхэр болж л тээ. Тэгээ хүүгийн нэр асуугаад дараа нь овог гэсэн манай хүн миний нэрийг сандгүй гинэ. Эмч яава овог нь гихтсэн бүр сандар самгаартаад бүр санах цаашаа болж
Эмч бүр сүулдэ манай хүнийг бүр юмтай гэж бодсон юм шиг байна. Эвтэхнэр ойлгож гин үү? Хүүхдийнхаа овог өөрийн нэрийг хэлээрээ гэж тайлбарлсан гэсэн. Тэгсэн нөгөөх маань гинт босч хараагаад хүлээ авахын цонхоор гадаа ясан намайг хүү хаа гэж орилж гарч нэг залуу ирээд таныг тэнд нэг эмэгтэй дуудаад байна гэсэн. Харин манаагүй яа гэсэн. Чиний нэрийг хэн гэдэг үлээ гэж. Би ч гайханга Батүлэг гэж хариултаа нэрээ нууцлсан чинь. Тэгсэн юм чинь энэ бүр нэг л бишээ гэж бодсон юм шиг ба. Нөхрөө дууд гэд биш дуудагдаад орлоо. Надаас оршин суугаа хаяг гэж энэ ч асууж байна. Би чинь жилийн өмнө шар тортой увцаач ирээд эхнэрэндээ ирсэн хүн яаж яхад хаягаа мэддгүй юм байна. Өмөрс таарсан хоёр байна уу? Самын арганд үрг гээд аваа байлаа. Нэгсэн юмч хэдвэр хороо хідэн тоот вэ? Би таг доо. Тэгсэн ихнэр хажуугаас шивнээд би нөгөөхийн дочиг давтан илж мэлээл. Эмч бүр шок. Тэгснэ. За ямар ч байсан хэвтүүлийг хүүхдээ энэ зэрэгтэй авчирсан ихэм гэж юу? Бид хоёрыг тэгээд доо хоёрын хинэн хүүхдээ авч идэх юм гэж байна. Гэтэл хойно хүүхдээ үзүүлгээр суугаа ихчүүд нөхөр нь арай гайгүй биш. Яа. Нүгэр нарай гайгүй биш юм биш үү дээ. Авгаа нүгрөөгөө нэрийч мэддүүн байна гэд хоорондоо жив жив ярилцаж байхын сонсоод сандарсанда би ажил хийдэг. Би маргааш ажилдаа гэсэн чинь овооштой ажил төрөл хийдэм байна гэд шивэр авир ярьж юу. Хүүгийн эмэг авчрах гэд гарсан эмч хүртэл хөө чи гэрээ олоорой гэж яах шиг гэнэ. Яа сул. Ямар нөхөр нарай. Энэ одоо нөхрийнхөө нэрийг санахгүй нэг гэдэг нь одоо хараа гэсээр гот нэрийг марчдаг бата. Гэхдээ тэгээ бас нэг сандарч тулгамдахаар нэг тэгдэг. Тэгээд бас дээрэс нь нэрээ дандаа хараа гэсээр нэрийг марцдаг байхгүй. Одоо ч хаасайг бол хараа л гэх юм. Йоо. За, copy post гинэ. За. Би жирэмсэн байхдаа нөхртөөгөө муудалцаад том гидстэй өвлийн шөнө гүүж гараад үүдний сандал дээр хөвтөд удаагүй байж байсан чинь гайтай юм шиг машин дүүрэн залуучууд хажууд ир зогсоод яана хүн унчиж жирэмсэн юм байна. Үгүй сохтуу тасарсан юм биш үү энэ төр гэдэл баг алаад уур хүрээд гүрийгээд хөвтөд байсан чи бүр цагтаа түргэн дуудах юм болоод аргагүй ирэхэд босч ирээд ёо хүн салхилж болохоо байжгсан хорвоо юу гэж хэлээд орж үлээ онгой болсон. Йоо. За дараагийнх нь бас нэрээ нууцлан сонсогч байна. Найзууд маань ойр дуулсангүй уулзъя гээл би бөөн баяр орой 8 цаг болж байхад хүүхд тарах хүнээ олоод л эрсдэл нь хүлээгээл байлаа. Нүрээ будаад хувцас өмсөөл хамаг гой дээрээ тавиал ашгүй өгч маань ирлээ. Сайн үгээ та хүүхд үйлвэл залгаараа гээл зөрөөл бушах өсгөд гутлаа өмсөөл гарлаа. Найзууд дээрээ очиод юм яриад инээ төрөө болоод сууж байгаад гинт доошо хөлрүүгээ хартал хоёр өрөөсөө өсгөд өмсөд гараад ирсэн байд юм да. Түш юу вэ? Найзуудтай хэлээд бөө инээдэм. Яв солиод ирэх гэсэн явуулдгүй. Удаж ирсэн хүн юу солих вэ гээл намайг хоёр өрөөсөн гуталтаа навч яваа шоуцсан. Би чи бүжигч чаддгүй, босч чаддгүй. Юу гарах сонирхол тэр чигтээ алга болоод бушууга харих хүсэл болсон доо гэнэ. Яа, хүүхдтэй нэрэн хүүхд нэлгwaagt нэрээ яг ингэдэг. Тэгээ ингээд аяндаа ингээд сууж ялцаа. Хүүхний сүүмүү асгараад тэгээд нэг чинэрч минрээд за явлаа гэх угаасаа хүчээр явна өөр арга байхгүй. Яа. За, copy post. Яг өөр тохиолдсон явдлаа. 5 6 дугаар ангид байсан санагдаж байна. 90-ад оны их үед аймгийн төв гэрэл цахилгаан муутай ороотой хэсэгэн зураг тог ирээ тэгээд харанхуу. Би өглөө эртгчээлтэй явна. Ээж намайг сэрэн. Өвлийн шин үүрээр тас харанхуй идэл гэрээсээ гарна. Сэрүүлэгтэй цаг энэ төр байхгүй учраас ээж маа төрүүлж сэрээд нэг муухан гарч хийдгийн гэрэлт бугуун цагаа хараад намайг дуудана. Би ч босоод бэлдэж тавьсан хувцас өмсөд үсрээд л хичээл рүүгээ гүүн. Сургууль хүртэл 30-аад минут зайтай. Гудамжны ноход шуугилдаад гартаа заавал моттой явна. Хамгаалах зэвсэгтэй гэсэн үг. Тэр шүн ээж дуудлаа, би ч год гээл үсрээл гүйдгээрээ гүгээл гарлаа. Гадаа бүр тасын тас харанхуй. Урдынхаас арай олон ноход шуугаад хүний баар огт байдгүй. Би арай эрт гарч уулагч дотроо бодлоо. Явсаар байгаа сургууль дээр ирлээ. Хүүхдүүд мэрсэр явж байдаг. Бүр байдгүй шүү. Бас сургууль харанхуй. Уг нь сургууль бол гэрэлтэл байдаг л да. Нэг л асуудал болж дээ гэж бодоод явсаар л байлаа. Нэгэн зорьсон болохоор харанхуй сургуулийн хаалгад татлаа. Цооч та нүдлээ. Нилээ нүдүүлж байгаад харуулах нойр мөгтөө цонхон дээрээд юу хүүхдөө яах гэж байгаа юм л гэж. Би ч хичээлдээ орё л хэлээ. Харуулах юу гинэ хитэн цаг болж байгаа нь мэдж гэнэ үү? Шүний 2 цаг болох ч гэртээ хайр. Би шүний 2 цаг тэгээ чаас би ч буцаал хараа.
Гэтэл ээж маань бугуун цагаа буруу харуулж бариад 1 цагийг 7 цаг гэж хараад тэгээ намайг дуудчих. Би ч тушаал авсан зэрэг шиг хурдан гарсан байгаа юм. Уулын ээж маань хойноос дуудсан юм билээ. Би ногтын шуугх тунд сонсолгүй гүүгээд алга болохгүй юу? Мөн ч хариуцлагатаа сурагч байсан байгааз одоо ч Солонгос дүүрийн 5-6 цагт босоод ажилдаа гардаг. Эрт тосох сайхан шүү. Иви. Бүр өрөвдчлөө. За, Улаанбаатар хотод 12 цаг 25 минут бас нэвтрүүлгийн хамтран аялагчаар Хэлэнг надад монголчуудад виз хамаарахгүй орон сууц болон автомашины лизингийн үйлчлэгээ үзүүлж байгаа Айлис үйлчлэгээг санал болгож байна. За, Инвескор лизинг компани 2021 оноос Хэлэн чандад байгаа монголчуудад зориулаад Айлис орон сууцны лизингийн үйлчилгээг зах зээлд анх нэвтрүүлсэн. За, одоо бол Япон, Солонгостыг албан ёсны төлөөлөгчийн газартай. За, Америк, Швед, Франц, Финланд тэгээд Чех, Унгар, Австрал, Япон, Өмнөд Солонгос зэрэг дэлхийн 10 гаруй улсад 22 гаруй гэрээт агентуудаар дамжуулаад бүтээгдэхүүн үйлчилгээгээ хүргэж байгаа юм байна. За тэгэхээр Айлис орон сууцны лизингийн үйлчлэгээ нь урьдчилан төлбөр нь 20%. За тэгээд ер нь бол харьцангуй уяат нөхцөлтэй шаардлага багтаар гадаадад байгаа монгол иргэдэд лизингийн үйлчлэгээ үзүүлдэг. Ерөнхийдөө та ер нь бол дэлхийн хаанаас ч хүсэлтээ гаргаад эх орондоо орон сууц автомашинаа сонгоод Айлис захин хуудсанд лизингэнд хамрагдах хүсэлтээ илгээх боломжтой. За харин Айлис таны хүсэлтийг судалж хүссэн байраа худалдаа авахтаа тусланаа. За тэгэхээр гадаадад байгаа монголчууд маань доорх нийтлэг шаардлагыг хангасан тохиолдолд лизингийн үйлчлэгэнд хамрагдах бүрэн боломжтой. Нэгдүгээр та Монгол улсын иргэн 21 нас хүрсэн эрх зүйн бүрэн чадамжтай байх. Хоёрдугаарт санхүүгийн байгууллагад одоо хугацаа ятарсан чанаргүй зээлийн өрийн үлдэгдэл шүүгэн шийдвэрийн дагуу төлөх үр төлбөргүй байх. За гуравдугаарт гадаадад байнга оршин сууж хөдөлмөр эрхэлдэг 6 сараас доошгүй хугацаанд доктор суурьшилтай ажилласан баг. Тэрнээс одоо таны тэр нөгөө харалцсан байна уу мэн үү ерөөсөө хамаагүй байгаа юм шүү дээ. Ерөөсөө ингээл дансны хувилгыг хараад тэгэл 6 сараас дээш хугацаанд ямарсан доктор суурьшилтай ажиллаж амьдарсан байх юм бол тэгэл лизингэнд хамрагдах боломжтой. За яг одоо та 72 тэгтэг 27 тэгтэг гэдэг утас руу шууд холбогдоорой. 72 тэгтэг 27 тэгтэг. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Айлис Хэлэн чандад байгаа монголчуудад виз хамаарахгүй орон сууц болон автомашины лизингийн үйлчлэгээр хамтран ажиллаж байгаанд баярлалаа. За баярлалаа. За одоо минийх үү? Одоо чинийх. За өдөр ачаар нэвтрүүлэг радион 3 дугаар студиэс өрчийтлээ мишээг сураатаар хүүчлэлтөө түүхүүдээр өргөжлөө урч байна. За нэрээ нууцлан сонсогч байна. Сайн байна уу? Би өөрийн хувьд бодох болгонд нүүр улааж бүхс чангардаг түүхээ бичих гэсэн юм аа. Би их сургуулаа Япон хэл орон судлаач гэдэг мэргэжлэр төгсөн. Оюутан байхдаа ганц хоёр сурсан эрдэмээ амьдрал дээр ашиглан жаахан ч гэсэн туршлага хураах, мэдээжийн эрэг сургалтын төлбөрөө ч гэсэн босгочих санаатай орчуулга, IELTS guide гэдэг боломжтой бүхэл ажлууд руу ордог байлаа. 4-р курст байхад Японы багш оюутнуудын нэгэн үйл ажиллагаа Монгол зохиогдсон. Багш нарын жижиг сажиг орчуулга гэж явж өгөө. Тэр үед тэд нартай хамт ирсэн сэтгүүлчдийн холбооны Япон өвөг би дааж аваад энэ тэндгүүл дагаж орчуулга хийж байла. Чааваас Япон хэл үзэж эхлээд 4 жил болсон миний орчуулагч гэж юу аах вэ? Одоо бодхоор л санаа зовоод байдیں۔ За тэгээд тэр сэтгүүлч өвөтэй хамт шар сонингийн захиралтаа уулзна гэж нэг ресторан руу очлоо. Манай хоёрын яриач үргэлжлээд би ч алдаатай оноотой орчуулсаар тэгсэн шар сонингийн захирал ах гинт над руу харснаа. За сайхан уулзсных ганц сайхан тулгацгаая гэт юм да. Би ч нүд орой дээр гартал гайхаад үгүй ахаа болохгүй л гэлээд гисэн. Зүгээр штэ баяр болж байгаа юм байна гэлдэгж байна. Би болохгүй гэж гүрээгэлээ. Оюутан хүүхд дотроо жаахан айцтай ахаад асуугаар нь би болохгүй хаа би арилсан хийж яваа хүн гээл тас гүрээгээд орхив. Тэгсэн харин захирлын маань тэсгэл алдраад чи ямар сонио орчуулагч вэ? Наатгаа орчуулаач гэгээд над руу уурлаж гардыг да. Нэрээд орчуулахгүй юугаа одож өмнөөс нь хариулаад байсан юм бүү мэд цус гэж. Гэхдээ тэр өдөр Мартин 8 биш байсан бол ажлаа ястаас хийх байсан байх таа л гэж бодож хаяа нэг өөрийгөө тайвшруулдаг таа гинэ. Япон өнрөө тулгыг гэсэн чи өмнөөс нь болохгүй хаа. Би ажлаа хийж яваа. За нэрээ нуцсан сонсогч. Сайн байцгаана уу? Манайх гэдэг айл ам бүл 10. Дүүгийн ихчих гэд нэг хашаанд божигинж амьдэрдэг айл. Аав ээж маань махцардаг хүмүүс юм л да. Би энэ гэрээсээ холоо ажилдаг. Өвлийн 3 сар л гэртээ. Бусад үед нь гэрээсээ 2000 км хол ажиллана. Нэг хавар би ажилдаа явах болоод ээж маань миний дутуу хөтөө бүртгээд юм дутуу, тийм юм дутуу гэдэл бид хоёр зах явж авахар боллоо. Тэгээд эхнээс нь цуглуулж гарлаа. Нилээн ороо болчихсон. Эхнээсээ хаагаад эхэлж байна. Би бүр сүулт нь дотор хувц авах юм байна гэд нэг мөр авахгүй бол хол газар санаан таарсан юм олдохгүй төвхтэй байдаг юм гэтлээж маргааш авчихл гэж байна. Тэгснэ шорт шиг хүүхдийн дотор хувцсны загвар. Шорт шигийг авах уу, эмээ дотор хувцс авах уу гэж байна.
Би чинь 23 хүрч гисэн том хүүхэн юм чинь бенз авнаа л гэлээ. Ээж заал гэж. Тэрхэн үед зүүн мөрөн дээр өчтгөр ээжээрээ тоглол гэж зүүн чихэн чивнэх шиг болсон юм. Би ч зөвшөөрөөд л. Тэгээд ээжд би ер нь Mercedes Benz авнаа л гэл. Ээж тэр нь юу юм гэхээр би левчгтэйгээ хосоороо байдгийг Mercedes Benz, дангаараа байдгийг зүгээр Benz, левчг төрсийг татуурахтаа 3 хосыг нь Mercedes Benz S class, левчг төрсийг татуурах шилэн дэрхэд байгаа Mercedes Benz A class гэдэг штэ гэсэн чил. Ээж тийм олон юм байд юм уу гэдээ бүр итгэцээ. Бид хоёр Mercedes Benz-а яриад л иймч гоё, тиймч гоё гэж явсаар ээж аавын ажилдаг махны зах дээр ирээд тусын ажилд аж орлоо. Би тэрхүү хооронд нөгөө ээжд ирсэн бензнүүдээ таг мартсан юм аа. Тэгээ юмаа хийж байгаад эргээд харсчил ээжийн хуурай төвс надтай нэлээд дотн байдаг. Дотор хувцаардаг их чирээд ээжтэй юм яриа зогсож байна. Би ч очиод мэдээд эргээд хийж байсан зүйлээ хийхээр боллоо. Нөгөөгч ч явхаар эргэж хараад 2-3 алхаж байхад ээж Баска танаа дэлгүүрт Mercedes Benz байгаа юу гэдэл 40-50 хүнтэй махны зах дотор орилоод би юу блээгээд эргээд харсчил ээж маань нөгөө ихчээ слевчиг төрсикээрээ хосоороо Mercedes Benz байгаа юу гэдэл дахиад орилж байна. Би ч нэг хэсэг гацаж зогсоод зах дотор байсан хүмүүс ч дараа нь юу гэж хэлэх бол гэсэн янзтай ээж рүү маань нүдэн аяганаасаа бүлтгэж байгаа юм шиг л чихэн яг л нөгөө хүүхдийн киноны даамбо шиг болчихсон сонсож байхад тэр би ч ээжийг ахаад юм хэлхээс өмнө гүйж очиод та чимээгүй байл та гэж хэлчихгээд Баска гिचээ нааширээ гэж дуудаж байгаад би ээжээр тогломоор санагдаад ингээд хэлсэн юм а гэж учрилж байж явуулсан. Ээж нараар тоглож болдгүй юм байна лээ шүү гинэ. За дахиад нэрээ нутлан сонсогч байна. Чатаар мөнгө гуйдаг лөөр байдаг та тий. Тэднийг би сайхан зүрхээр нь явтал тоглолдог шүү. 1 сая гуйхаар нь угаасаа таны эрдүүдийн мөнгийг өгөх гэж байсан. 3 сая эхлээд хийчихүү энтер гээл тэг мэг гээл данс өгнөө нөгөөдөл чинь. Тэрийг нь хараагүй царайлж хэсэг байснаа. За нөгөө данс руу нь хийчихлээ. Баярлдаг шүү энтер. Хөөхөөс амар савлнаа. Наа дансчээр нь хаагдчихсан гэд байхад та энтер гээл. Тэггээр нь молго гэд блок. 2 сая гуйж байна. За би данс нь мөнгө нөө хараатахыг л хавчихнуулчихна. Игчээ 1.5 сая л байна болох уу л гэлээ. Үгүй тгий энтер. За гээл алга болчих. Тэгээ жоохон байж байснаа хүнээс авах байснаа аваад 2 сая болгочлоо дансаа гээл савлуулна. Тэгээд таг хуурдах ямар байдгийг мэдрэг муусан луурчингууд угаасаа би хүнд мөнгө зээлүүлдэггүй дүрмтэй болох гэж оролдож байгаа хүндээ хаач байгаа нь тийм их мөнгө гинэ. Яа, дансаа гээл өгүүлээрс тэр гачин болох юм байна. Йоо, за. За, туул давг гэдэг сонсогч. Энэ өдрийн мэнд хүргэе. Танаа радиог шимтэн сонсох дуртай бүсгүй байна. Өөр тохиолдсон хөгжилтэй явдлаас сонирхуулахад төрийн алпаагчийн нэг хүүхэдгээ тэтгэлэгт хамрагдаад өн төлбөргүй сурахаар болсон юм а. Аавынхаа дүүгийнд оюутан ахуй амьдрал мань эхэлсэн байдаг юм. Оюутны байранд амьдрах хүүхдүүдийг хараад гоё юм а гэж боддог байлаа. Дутуугийн л юм хөдөлсөн байх та. За тэр ч яах вэ. 2007 онд 2 дугаар курсын оюутан байх үед аав маань том машины жолооч сум тааруул миний регистрийн дугаараар банкнд мөнгө шилжүүлээд явдаг байсан үе. Тэгсэн нэг өдөр аав залгаад аав нь мөнгө хийсэн шүү миний охин сайн байгаа үсттэй гэдэл ярьла. Би хичээлээ тараад иргэний үнэмлэхээ аваад банк орлоо. Таны нэрээр мөнгө ирээгүй байна гэдэл. Та дахиад сайн шалгаад өгөөч гэдэл дахиад асуухад туул биш байна. Туулаа гэсэн нэрээр мөнгө нь ирсэн байна. Заавал дахиад нэрээ өөрчлүүлж яж гүйлгээ хийгдэнэ гэж үлээ. Банкнаас гараад аав руу залгасан холбогдохгүй сум руу дөнгөж орж ирээд гарсан бололтой. Хэсэг хугацааны дараа залглаа. Аав дуйлаад л ягаад та намайг туулаагаа шилжүүлсэн байгаа юм гэдэл бөө инээдэм. Аав нь гис дууддаг нэрээр шилжүүлсэн байна штэ. Уучлаарай гэдэл. Би ч инээгч биш ойлгоч болоод л. Тэгээд аавыг ачаагаа буулгаж иртэл нь хүлээгээд 7 хоногийн дараанаас за нэрээ солиод ирлээ. Банкнаас бөөн баяртайгаар мөнгө авсан байдаг юм а. Санаанаас гардгүй сэтгэл тод үлджээ. Ээж нь бүх хүүхдтэй нэр хайрлсан гэдэг бүгд утга учиртай. Ээж нь бүгдийнх нь нэрний утгыг хэлж байсан. Туул гэдэг нэрэндээ маш дуртай. Амьдралыг туулж авах гэж төгсөн байдаг а. Одоо ч гэсэн грекний дууддаг нэр маань туулаа гинэ. За. Би тэгтээ туулдаг нэрийг дандаа л нөгөө туул голын туулган гэж боддог байсан шүү дээ. Харин тий. Сонин тий. Туул сэлэнг гэж бахан голын нэртэй өсгөж өгдөг үстэй тий. За, Жанц лав гэдэг сонсогчийн хүчтэй дөх байна. 1991 онд манай найз Германаас машин оруулж ирээд хүн худалдаж авах болсон гээл уцаар ярьлаа. Хойлоо тэрэлж орсныг салхин гарч ганц 2 ПО гээл дуухаантаас зөвшөөрөв. Ингээ бид хоёр машин унаад хідэн ПО ачаад тэрэлж рүү давхлаа. Мэлхиад өнгөрөөл явж байтал замын голдныг бух зогсож байна. Ойртож очиод сигналдлаа. Оог тоосон шиж өөл зогсож байна. Ахаад нилээ удаан сигналдлаа. Тоодгүй.
Манай найз энэ яасан Петр новшээ гэж ахаа сигналтай. Тоодгүй зогсоод л байдаг. Тэгсэн найз энэ Петр дуракийг зөөлөн мөрөгчхүүл гэж юм. Тгийгээл очөө мөрөгчлөө. Тэгтэл нөгөө бух эргээд машиныг иврээр сэжиж гардیں۔ Яасан гэж сан урд том гэрлийн шилийг цүм өргөө. Тэгээ иврээ суулгах гэ бид хоёрыг сэгсчиж өглөө. Найз маань хөө яах вэ гэж хашхираад машин будаа холголоо гэж сэгсжүүлсэн чигээрэл хашгирч байна. Тэгээ ухраад бухны ивэрнээс арай гэж машинаа салгаж аваад зогтож билээ. Араас хөөгөө тэр бүх нэрээ амар амтан байсан. Хайр машин, том гэрлийн шил будаа маргааш зарах байсан юм гэж уурлах уйлах хоёр зэрэгцээд хойлоо гол дээр очиж нөгөө хэдэн бивээ ууж сэтгэлээ тайтгаруулсан да гинэ. Гогч штэ өөртөө яах гэж үдсэн дээ. Буугаад хөгөл. Туугаад замаас холдуулчихна үз. Йоо. За баялагмаа. Их сургуульд ороод 2 дугаар курст сурч байлаа. Найз маань нэг хүнтэй танилцаад хэд хоногийн дараа хоолнд урьж байна. Хоёулаа хамт очие гэл. Оюутан хүн өө за тгий гэдэл. Нэх гоё ресторан хүлээж байгаа бахтаа гэл. Бодоол явлаа. Саппоро дээр л байна гэж. Хоёулаа нийлээл очлоо. Автобусны буудлаас дагуулаад ийшээл гэж байна. Тэгээ дараас нь дагаад л явлаа. Жижигхэн цайны газар орлоо. Хоёр хуушуур авч өгөөд өөрөө юм авалгүй үзмний шү суугаад ёроолтнээс үзмийг нь гараараа авч идээ. Өөр өрөвдөлтөй харагдаад санаа зовоод бид хоёр хуушураач идэлгүй хурдхан гараад явж илээ. Тэгээд л найз маань дахиж холбогдоогүй гэсэн. Одоо бодохоор л инээ түрээд өрөвдөөл байдаг юм аа. Бид хоёрын төсөөлж очсныг шилэх үү гинэ. Йоо, үзминаас түүж идэх юм чи юу? Тэгээ нөгөө үзмээс хоёр идэхгүй. Йоо, за сараа цэдэн гэдэг сонсогч өгчлөлтөд өгөн. Сайн байцгаана уу? Танаа радиогийн байнгын сонсогч нь байна уу? Өмнө нь бичсэн бичвэр уншигдсанд баярлаад дахин найзынхаа тухай бичгээр шийдлээ. Олон жилийн өмнө хүн бүр Америкийг зорж байхад найз маань бас очлоо. Тэр үед үеэл нь Америк нөхөртөө болчихсон байж. Найз маань үеэл дүгэндээ очижээ. Үеэлийн Америк нөхөр нэг хевс дороож зардаг том дэлгүүртэй юм байж. Тэгээд найзыг маань нэг салбар дэлгүүртээ ажилд оруулж л дээ. Найз маань хэл сураагүй дохио зангаагараал ойлголцдог байсан үе. Ажилд орсон эхний өдөр нь тэр дэлгүүр нь худалдаа авалтыг сайн байж гэн. Тэр үед дүүгиндээ цуг амьдарч байсан болохоор алаа тараал эртэл дүүгийн нөхөр нь ажил ямар байсан гэж асууж гэн л дээ. Сайн байсан болохоор эрхийн уруугаа гоцоолгоод л үзүүлж харин маргааш нь орлого их муу бахаар нь чихчийн уруугаа гоцоолгосон гэсэн. 3 дахь өдөр нь орлого дунд зэрэг асуухаар нь дунд уруугаа гоцоолгосон чинь нөгөө нөхөр нь царай начин болоод эхнэрээсээ ах чи надад дургу олчихож байгаа юм уу? Би яасан юм бол гэж хачин царайлал асуусан гэсэн. Манай найз Америкт дургу өргсөн үндэ дунд хуруу гардгийг тэгэж анх мэдсэн гэсэн. Харин дүү нөхөртөө тайлбарлаад ойлголцсон гэж бөө энэдэн болж илээ гинэ. За наран бумаа. Цагт сайхан болж дээ. 2008 онд оюутан боллоо. 32-ийн тойрог уруудаад л шин замаас багшийн дэд орох гээл. Алхахаар арай холдоод автобусын сухаар хайлаас үйлдвэр чингэлтэй гурвын нийгэмд нь хүлээж суун. Шахацалдаад орно. Хүл газар хөрөхгүй түмэн олноороо өргүүлээд ордог байла. Ороод нэр хүнд байхгүй шүү дээ. 5К авсан визагаа үзүүлээд хялав зэхив хийн. Зовж ороод барихч газаргүй түмэн олноороо төшүүрэг хийцэн явж исэн чинь кондуктор ажаа уцаар яриад манайх хөнгүү байна. Танайх ямар байна гэж авдیں۔ Автобус дүүрэн оюутан хүний тоонд ордгүй юм байна лээ. 4 жил хүний тоонд ороогүй явлаа да. Хүний тоонд орох болсон чи хувьдаа машинтай болоод суугаагүй нэ. Йоо, элэг аваач. За, Улаанбаатар хотод 12 цаг 37 минутаас нэвтрүүлгийн хамтран аялагчаар Азийн 25 урамшуулаараа Mobicom хамтран ажиллаж байгаа. За, Mobicom Азийн 25 урамшууллын одоо юу гэдэг том 5 Suzuki Jimny нь бол эзэдээ очсон. Ялагчаа тодруулсан. Одоо супер шагнал болох Land 300 GXR машины ялагч удахгүй тодорно. За энэ одоо юу гэдгийг ялагч болохын тулд та 14,000 болон түүнээс дээш үнийн дүнгээр уцаа цэнэглээд тэгээд энэ урамшуулд оролцох боломжтой. За тэгэхээр Mobicom application болон Mobicom-ийн бүх сувгаас 14,000 төгрөгнөөс дээш үнийн дүнтэй нэгж эсвэл датагаар цэнэглэхэд нэг эрх орж ирнэ. За нийт 3 эрхээр супер шагнал болох тэр 2025 оны Land Cruiser 300-ийн тохиролд оролцох боломжтой болох юм. За магадгүй та 25,000 төгрөгөөр одоо онцлог карт болон нэмэлт датагаар цэнэглэвэл нэг дор 2 эрхтэй болж байгаа. Тэгэхээр олон цэнэглэх тусам л таны одоо ялагч болох магадлал илүү ойртно гэсэн үг шүү дээ, тийм ээ? Тий.
За тэгээд та Mobicom-ийн дугаараас 22 одоо манай 22 чинь айгүй хөрхөн ухаалаг шууд одоо ингээд за анхны ухаалаг ингээд нөгөө нэг одоо тийм билээ. Шууд урдаас асууж хэлээ тий. Тэнгүүд би ингээд шууд хэлж штэ тий. Дугаараа яаж нууцлах вүлээ гэдэг тэнгүүд шууд хэлээлэх чинь. Ямар нэгэн гүлэг төрүүлж юм шиг тийш орох болсон. Тэдийг дарна уу? Эднийг дарна уу гэдэг болсон. За бусад сүлжээнийхэн бол 1822 гэж холбогдорой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Азийн 25 урамшуулаараа Mobicom хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За үдээ ачаар нэвтрүүлэг радиогийн 3 дахь студиэс үрчийтлээ Мишэ X уриатаагаар хөгжилтөө түүхүүдээр өргөжлөө урж байна. Нэрээ нуцсан сонсогч. Сайн байна уу? Миний нэрийг нуугаад өгөөрэй. Сүсгэлдэг пост ч үгнэ. За манайхан юм мэдэж ууж байгаа бол тэрийг хойшин мошин тавиад сайхан сүсгэлээ сууж байгаараа. Миний биеийн жута бөхөр хичээлдэг 7 дугаар ангийн бацаан байна уу? За түүхэндээ оръё. Тэмцээнд явж байхдаа манай нэг найз би ста алан талан тэрийг чингэж савна, энийг чингэж савна гэлээсэн. Яа, бро, өнөөдөр алах юм байна да гэж хөөргөөстэй. За тэмцээн болох өдөр ч ирлээ. Нөгөө алан талан гэдээсэн найз маань төвчэн дээр бараг 7 секундэд савуулчлаа. Тэгээд их шартан нөгөрөөсөн болооч тэрөө мэдгүй босод тэмцээн дээр хожигдоод гайгуулээд үгээсэн. Тэгсэн чинь энэ тэмцээн дээр савуулчаад яагаад заавал би ийм азгүй хүн суулцдаг байна гээ уйлаастай. Тэгээд уйлж байгаад гараал гүцээ. Нилээ хэсэг хүлээлээ байдгүй шүү. Би гараал хайлаа. Тэгсэн чинь дээр холоос уйлаан сонсогдоод очиод хартал oh my god нилээд гүнзгий жорлонгийн нүхэнд унжигсан байдаг байгаа. Яана Бас болоогүй нэг ишиг тэрвэрсэн. Тэгээд нөгөө найз маань бурхан минь намайг авраач гэж дахиад уйлаастай. Дөлөө манайна яаж ийн гэсэн чи манийхаа ирж авраарэ гэд би ч багшиг дуудлаа. Багш манай чиг дуудав. Манай найз нөгөө ишигтэйгээ олсоор нэг сайхан татуулаад гараад ирлээ. Тэгснэ намайг харж уйлаад тэрвэрх гэж дайраа. Тэгээ үнсийг солиороо. Нөгөө найзаас маань битүү баас нэгт хангалаад бараг 2 метрийн цаанаас өнөртөж байсан. Өнөөх найз маань хаван юмаа угаагаад өнөр нь арилаагүй. Харих замд машин гэж битүү өмхий хамаг цонхоо онгоолгоод харьсан шүү дээ. Яана ёо. Юу ишиг бас хаанаасаа олоод тэр. Харин тэр ишиг авах гэж унсан юм баг. Харин тий. За нэрээ нудлсан сонсогч. За бүгд нь энэ постыг унших тэр цаг мөчийн минь. Үдийн ачир маань хөгжилтэй пост нь багасаад байна гэхээр нь хайртай дуртай нэвтрүүлэг минь хачиргүй болоод гундахвыг санаа зовохдоо үргэлжилж дуустдаггүй ажлын хажуугаар үдшийн нойр үдийн хоолны цагаасаа хугслан байж өөрийгөө тойрсон паянгуудаа өмнө нь хойно оруулан эвлүүлж ядан бичих гэж оролдох юм. Мантайгаа адилхан паян та бүхэнд минь захаас аваа замаар л нэг байгаа бах. Залхуурахгүй, ичихгүй, нэрээ нууж байгаад бичиж бай. Мөгийн гэрлээ хоёр маань мань хидэгээ хөгжөөх гээд мөн чи хичээх юм. Тэрийг нь сонсоод би гэдэг амтын энэ хоёрынхаа өмнө санаа зовоод. За нөгөө уншиж байгаа түүхэн хөгжилтэй биш байх үед яаж гэж бодох шиг. Тэг бүр хамгийн тэнэг нь заримдаа албаар бүтлгүүтэж онгоонд ороод тэрийг бичиж явуулдсан билүү гэж хүртэл бодогдож байгаа юм. Өчтөө золиг шүү би нэрээ. Тэгээ санаатаагаар бүтлгүүтэж онгоонд орох гэж оролдож үзсэн чинь за бас арай л зүрх хүрэхгүй юм байна лээ. Хүн л улсын хойно бас нэрээ бодоод байд юм байна. За тэр ч яах вэ? Хитрхи нуршуу оршил болчлоо. Одоо үндсэн сэдв рүү оръё. Хурдан боромж гэсэн хөгжилтэй түүхүүд. За мэдээж энэ түүхүүд өрнөж байх үед мань чинь нөгөө хөдөөнөл байгаа шүү дээ. За тэгээд одоо булаагаад илгнэ. Би гэдэг амчин чинь 7 наснаас эхлээд 12 нас хүртлээр хурдан морь унсан юм. Түүнээс хойш томдоод хасагдсан байдаг. Хурдан морь ундаг хүүхдүүд амар том яриатай. Жинхэнэ аавын цээжүүд байдаг юм. Яагаад гэж вэ? Тэр олон томчууд ах нарын дунд байсаар байгаад царай бие хоёроосоо төрүүлээд санаа нүтэлсэн гарууд байдаг. Моринд томдоод хасагдахаараа юу гэж ярьдаг гэж шинээр морь унж эхэлж байгаа дүү нартаа ахын итгүүртэй гарлаа. Миний дүүнээр морь унах ухааныг ахаасаа өвлж аваарай. Авгаа авах аргыг нь ахын том болохоор зааж өгнө. Арх хадаг хоёроо бариад ирээрээ энэ төр гэдэл гуцаж өгнө. За яг морь унах ухааныг нь заадаг юм байж авгаа авахыг нь заан чиг шиг өгсөн бас хүүхэд яаж төрдгөгч мэдэхгүй хөвтөж өмнөө байгаа бор шуугаач ямар өргөтэйг ойлгохгүй байж амьдралын тухай нөгөө мөйд нь усгаануудаа лекц уншиж гэдэг юм хаашаа юм. За дугаарлаж байгаад бичнэ. 1. За сумын наадам маань төхөөд хажуу сумын уяаны галтай нийлж их сунгаа хийхээр болвоо. Сунгаа гэдэг нь хурдан морьдыг дундын зайд уралдуулах наадмын өмнөх сорилго. Уяа бүр морьдоо өсрөгөж хөлсөлдөг тогтсныг газартай байдیں۔ Тэндээ 7 хоногт 3-аас 4 удаа өсрөгөж хөлс авдаг байлаа. Өсрөгөх гэдэг нь хурдан морийг богино зайд уралдуулж хөлс авахыг хэлнэ. За тэгээд нөгөө их сунгаа нь болгоо. Шаал өөр мэдэхгүй газар. Зурхай дээр ирээд морд ирэглээ. Хоржилоо гүүг гэд 40 гаруй их насны морд гэдэг чинь тэр хавьдаа л битүү тоос болж байгаа юм. Тэгтэл манай уяаны нэг хадуурдаг ухаан морь байсан. Тэр хадуурсан чинь манай хэдээс 4-5 морь дагаад хараач ваа хөрх. Тэр дунд би явлаа штэ. Тэгтэл өнөө юу юуг л өндөр эрэг тулаад ирд юм.
Морьд нь бараг л бүгд зэрэг зог туссан чинь зайд уунж явсан хідэн хүүхдүүд хөлстэй морьныхаа зоон дээрээс тостой шалан дээр гулгаж байгаа юм шиг л хүзүүн дээр нь нисээд бууж байгаа. Яана. Тэгээд би ч гайгүй зөөлөн илсэн дээр унаад толгой эргээд хөвтөж байтал мотоциклийн дуу хадаад л эргийн хажууд ирээ зогсож байгаа бол тоо. Тэгсэн чил нэг хүний дуу хадаад орилоод орж ирж байна. Тэр хүн манай галын салаг самдан гээд найгуу санд руу адгуу хүн байсан юм. Тэндээс л чааваас хүний нялх хүүхдүүд алаа ичлаа. Хаашаа харсан хөхтөнгөрвэ гэдэл ордуу тавиад ирж байна. Тэгсэн самдаах баг үсээ зулгаасан баха. Би босоод ирлээ. Тэгсэн чил намайг тэрч аваад л ивидэ амьд байна гэдэл бөө юм болов. Тэгжөөд л морь дагаж явсан нилээ хэдэн хүмүүс ирвэ. Тэгсэн яасан бах нь. 3 морь яг тэр ирэх тулж зог тусаад мань 3 морноос унаж байгаа харагдахгүй юу? Тэрийг харсан салга самдаах буцаад дахиад ирж илтэй. Нөгөө өндөр иргэрээ өнгөйтл нэг хүүхэд нь улаан ялах нүртэй юм хагас өндөгөө суудсан. 2 хүүхэд нь хөдлөхгүй хөвтөж явахаар нь өгчихсэн байна гэж бодоод самдаах салгалаад унчаад өгсөн байгаа юм. Харин тэгтэл мань 3 яасан гэхээр нөгөө улаан ялга нүртэй болдог маань хамархаа цусыг гойчхоор нь гараараа арчаад нүүрэндээ нялцсан. Нөгөө нэг хүүхэд нь болохоор илсэн дээр нуруугаараа унаад амьсгаанд түр төгжигдсэн. Би бол жоохон толгой эргээд хөвчвэсэн. Бусдаар яагаад ч үгүй штэ. Харин муу салга самдаа ах маань зүрхээр явнгаа алдсан да. За 2. За бас үсрэгэнд явж байлаа. Манай галын 10 хэдэн морь дахиулна штэ. Тэгээд уяач нар нь ийж планет 5 гэдэг мотоциклоор дагна. Тэр үедээ ланд 200 юм уу да. Бөө хадаг цацаг болсон том хусуур зүгсэн уяач нар сүртэй адууг бол бараг л 10 хонооноос илүү мэддэг л гэж байна. За тэгээд бид 6-аас эргээд эд сайхан дахиж байтал манай нэг нөхрөл аава би яг жацаг алдах гээд байна гэж орилж байна. Их цаанаас аав наад тохмоо муухай болгож болохгүй шүү. Ээжтэй алуулна гүрийж угаад гол гарахтаа ус руу ойч гэж. Аваа. Манай хүн гүрийсээр угаад гол руу оронгууд цүлгээд унчтiin юм да. Тэгээд лаптоогоо зүг ард усан дунаад л үлдсэн гинэ. За 3. Бас нэг үсэргэн дээр хүүхд дутаад байна. Манай ах аймгээс ирсэн нэг хүүхдийг баг хүчээр хомартуулчлаа. Аанаа л эргээ дахиж явтал нөгөө хүүхэд бид хоёр зэрэгцээ дахиж явтал над руу хараад хөөе би яг унах гээд байна л гэж байна. Би ч энэ хавийн газар чулуу ихтэй ойчж болохгүй шүү. Хөл гараа хугалчин жоохон тисчвэл гэл. Манай хүн гүрийгээд л. Тэгээд барай хүрхээс нахын гой илстэй жалга байт юм. Тэгээд тэр жалга ороод ирэн гутал. За одоо ойчооч гэсэн чил мань хүн пит гээл унаад өгд юм да. Авар газраа хүртэл сонгож байна. Тэгээд ах очиж мотоциклээр авчирээд энэ хүртэл явж ирчээ 5 хаан алхам цаана ойчдаг нь яаж байгаа юм гэж загнаад. Тэгтэл нөгөөх маань над руу заагаад л энэ одоо унуун гэсэн штэ гэж мань руугаа бухт юм да. Тэгсэн ах намайг чи юм уу усан дарцаг зүгээр явж байсан хүүхд ун гэд унгаадаг хинбэ чи гэд намайг зодоод би гомдоод. Тэгтэл манай хэргийн эзэн над дээр ирээд аргадаад уучлаарай андаа би ахаас айгаа тэгээ хэлсэн юм а. Чиний зааж өгсөн газар унахад ёстойгоо зөөлхөн байсан шүү. Баярлалаа андаа чиг шиг хоцдог мó хөгийн бацаа. За 4. За би гэдэг хүн морь унаачаас хасагдахын өмнө хичээл. Хүүхэд олдохгүй яалтчгүй унахаар болвоо. Тэгээд яг наадмаас хэд хоногийн өмнө их сунгаа хийхээр болов. Ах мориод цойгоо давхар намайг цойгоод л арай хөнгөрүүлж байгаа царай. Бараг л тарг айрагнаас өөр юм мэдүүлж уулахгүй. Би гэдэг амтан чинь цонхисэн сүлдээ юм. Дууч бар гарахгүй нүд гар эхэлсэн амтан. За нөгөө их сунгаа нь болвоо. Тэр өдөр нь аймаар нартай халуун өдөр. Арай гэж явсаар гарааны зурхаад хүрээд л ирэглээ. Гэтэл гинт дотор муухаараад толгой эргээд газар дайвалзаад явчлаа. Тэгээд л мэдхгүй нэг мэдсэн хідэн хүн тойроо суучихсан амар ус тутгаж байна. Тэгээд гэртээ мотоцикл дээр сундлаад арай гэж нэг юм ирлээ. Тэгс яасан байх нь үл хоолгүй үлэн зэлмэн олон хоног явсан юм. Тэр наршаад унчихгүй яах вэ? Тэгээд наадам хүртэл гидсгүүлгүүл сур харваад би гэдэг юм бараг л тураалдаа орсон өвс шиг юм боллоо. Ээж өглээд хүүхдээр тоглоо хайчлаа. Уйж угаа атуунаасаа дор тэнэг юм гэж ахыг загнаад л манай ах бас муухай юм шүү. Одоо наадмаар морь унгад хөнгөрөөд яг сайхан болсон байл гэж хоцсож байгаа юм да. Ойсон морийг л унжээвэл миний жацаг царайлах хамаагүй хаашаа юм. За гэх мэтчлэн миний паянгууд байна. Өмнө хойно болсон элдвийн оногоо паянгууд байвч эвлүүл бичнэ гэдэг бас амаргүй ажил байт юм байна. Хуучин зургацсан диск сэргээж болдгоо шиг ойс нумзан арчиж зүлгэж олж түүж эвлүүлэх гэж бас баггүй цаг орох юм байна. Эцэст нь хэлэхэд хүн төрлөختөн хүн гэсэн нэгэн ерөнхийдөө харьяалагдагч тус бүр өөрийн гэсэн онцгой шин чанар хүн бүрт байдаг гэж би хувьдаа боддгоо. Түүнтэй ижил радио гэдэг нэрээр дор маш олон эфир дамжуулалт байх боловч тэр дундаас онцгой нь дэлхийн монголчуудын эмжэл радио гэж боддгоо. Та бүхнийхээ ажилд өндөрөөс өндөр амжилт хүсье. За хингнэ төгөлдөр энэ амар урт уу хийлэн штэ өчтөр харчаад пүү ямар амар урт юм бэ ядарга нөгөө хоёр маань маргааш уншинэ гэдэг оргисон гинэ бас яа за копи пост
Төгжрлийн бурхан тэнгэр минь баярлалаа гинэ. Гурвалжингийн гүрнээс гэтэм зороход 4 цаг тэг минут жолооны ард өөрийгөө дотгош чимээл хүний хөршлийн олон үеийг нэгэн зэрэг ганцаар туулах боломж олгосон. Яста супер өгчөж байгаа мэдрэмж сүлдө орж ирлээ. Анх бол хөнгөн дэврүүхэн сэтгэлээр хөдөлгөөнөө эхлүүлсэн 18 насыг санагдуулам 40 минутын дараа хандаа хаг даруулж эфемер бурхан багшийн сургаал сонсож гэгэрлийн хутгийг олгошаах. Энэ хооронд элдвийн амьдрал ирээлчлэн бодогдож нүгэл буйнаа дэнсэлж амжлаа. 18 цагийн орчим их дэлгүүрийн урдуур гэлдрэн явхтаа зэрэгцэн Монгол комент эхэлж улс төрийн сонгуультан гэдгээ огцон ухаарч жидүүчин, нүүрсчин, тендерчин бүгдийг нь яах вэ нэрэ гэж зүрх оволцоо орилгоос наагур сонсож дэсвэр дэвчээр мянган цэс төрсөн үү яас бүүмэд. Яаж мөнгө цаасаа энэ хэдээс авах вэ гэдэг бодол нэг хэсэгтээ гөлрөөч болгох шиг. Батүлэг Пүүжи хоёр Монгол комментэд нэг цэцгээ явраатай дуусгаж байна шүү. Овоо явчихжээ цэцэг төгнө. Яа. Хөрхи давсаг чаавас төвчр тэсгээ байлаа л гэсэн дохио хүчтэй өгч байна. Одоо яг ямар улаан зам дээр чамаага бодолтой биш гүри. Цэцэг төвийн уулзуураас зүрхүү чигээрээ юу яавал арай хурдан бол гэсэн бодлого бодож эхэллээ. Хариулт нь төмөн янз 10 жилдээ ингэж хурдан гүйлгээ ухаан зарж байгаагүй дээ. Математикч чадвартай болсноо бас л ухаарч байдаг шүү. Сүлжин найган дайран жихэн тулан холдон явхад сэтгэлийн төвчээр гатуу жил хүлээцтэй байдал сэтгэхгүй бүхэл зүйл хөгцөөр байгаа нэлт. Байрлал өргөх мөчөд жигүүр урган нисэх бүргэдийн эрхчлөө баярлаа. Төвчрлийн бурхан тэнгэр минь ингэж нэг гисэн бодоол зогсоолд машинаа байршуулах саадыг даван буух гэтэл хоёр хөл хөрчихсөн. 2 гар сарваалттай гуйвын дайван гэрте ороута 0 ус уух юм өгөөч гэж зогсох би яг л сансрын хүлэгнээс булсан нисгэх чиг харагданаа гинэ. За. Нэрээ нууцлан сонсогч. Би хөгжилтэй түүхийн нэг дугаарыг сонсож байгаад өөрийнхөө нэг түүхийг бичгээр боллоо. За нэг OME TV гээд апп байд юм аа. Танихгүй хүнтэй ярьдаг үеэл маань зааж өгөөд ярьлаа. Эхлээд өдөр орж ярваа. Олигтой яриа нийлэх хүн байхгүй шүү. Тэгэхээр норой гараад ярьлаа. За нэг хөөрхөн залуу байна. Царай зүс хоолоо идэр бол жинхэнэ гал. 5 минут хэртэй ярьлаа. Үгийг ойлгохоо байлаа. Тэгээ чи жоохоо сони ярихын тэгээл асуула. Би өвөр Монголоо гэдгийг. Тэгснэ яасан таалагдхаа болцсон уу? Би угаасаа хятад гэдгээ мэднэ эдэр гэл унлаа. Яаж нүдэн дээрээ тэр сайхан залууг алдах уу? Гарал үүсэл хамаагүй бид нэг дэлхийд амьдарч байгаа эдэр гэдэл. Гэгэрлийн дээд түвшиндээ хүрлээ. Хотод амьдардаг байсан шүү. Инстаграмаас солилцоод баг 2 сар чатлаад тэгээд уулзгаар боллоо. Ядаж байгаад насаа худлаа хийлцэн. Яана гэж бодоод уулзсан чинь миний баг мөрөөр татсан амхан залуу. Би 181 см байхгүй юу? Хэлсэн ярьсан зүйлд нь хүчээр инээгээл тэр өдрийг дуусглаа. Очоод шууд блок хийсэн. За өндөр намаар гадуурхаж байгаадаа биш ээ. Уулзаад дэлгүүр орсон чинь худалдагч намайг ихчээ гэснээ нөгөөдхийг нь ихчийн дүү гэдэг юм да. Гэртээ очоод бааха уйлсаа. Яах гэж өндөр болж төрвөө гэд. Нэрээ тэр 24-тэй би өөрийгөө 23-тэй гэд хэлцээ. Жинхэнэ нас 20. Нөгөө амар гой хоолойтой залуутай танилцж байгаад уулзсан чинь 8 дугаар ангийн бацаан байсан гэдэг түүхийг давтал сонсож байхдаа санаад бичлээ гинэ. Мөхтлэг ануу гэдэг хүн би нэг өдөр гэрлээг дуурайж инээж яагаад их нартаа алуулах шахсан шүү дээ гинэ. За энэ үрээд 2025 оны 3 дугаар сарын 31-ний даваа гарагийн үдээ ачаар нэвтрүүлэг радион 3 дугаар студиэс үрчийдлээ Мишек сураатаар хүчилтөө төгүүдээрээ шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Азийн 25 урамшуулаараа Mobicom за мөн IELTS хилэн чадад байгаа монголчуудад виз хамаарахгүй орон сууц болон автомашин лизингийн үйлчлэгээр хамтран ажиллаа. Баярлалаа. Дэлхийн монголчуудын Амжилт радио 88.3